Okay, this is today's topic, society, unit 8. Lesson number 8, society. Okay, this was your homework, expressing your opinion. Mm-hmm. And there are 5 topics were given to you. Yes. And so now, if you've done, could you please read your homework? Okay, each sentence, each paragraph. Yes. Okay. So first one, I'm totally against the idea of children using their mobile phones at school because mobile phones make them disturb easily during the classes. This will lead to students don't understand the subjects that teacher is teaching. Okay, that's it. For the second one, I'm completely agree with this statement. The reason why is that most of the students who finish their high schools doesn't know how to write proper emails. It is also important to they are enrolling when they are enrolling in universities and applying for job application. Okay, for third one, I strongly believe that there is no use judging people how they clothe and what clothes they wear. Nowadays, people are preferring more simple and comfortable clothes. Thus, if somebody isn't wearing clothes that much expensive, try to understand it is their choice to have it's their choice to what they wear. And for a first one, as far as I'm concerned, I think telephones make our lives easier and comfortable. This is because in all days, if somebody had to do their jobs or meet with somebody, they had to go there by themselves. If telephones if telephones weren't available, we had to take a lot of time to get to one places, even if we don't know that place even if we don't know that place is open or closed. Now we can make just a simple phone call to reach that place. Even if I want to meet with my friends or family, I need to know where and what time I will meet them. So telephone helps us to save time and job done quicker. And for fifth one, I'm fully support the statement that communication includes both listening and speaking. And true communication includes both listening and speaking skills. Because if you can't listen to the person you're talking to, you can't fully understand him or her. So the person you're talking to will be disappointed that you didn't understand him, and this will lead to miscommunications. Okay, I'm done. Yes, very good. Agree with you also. Life would be far better буюу дөрөв дээр нэлээд их бичсэн байна тий. Нэлээд их бичих юм ихтэй байсан. Ойр байсан юм шиг. Бус дээрнийхөө баланс барийг гэвэл жоохон гэтээ бүр агуулгын гаргасан. Бүгдийн баг ихэнх дэмжсэн байна тий. Нөгөө үг хэллэгнүүдийг хэрэгэлсэн байна. Сайн байна. Тэгээ тайлбар өгсөн. Explain хийсэн, describe хийсэн. За зүгт гэрийн даалгавар сайн хийжээ. Good job. Okay, thank you. За чи Цэнгэлээс бас нэг даалгавар явуулсан байна. Цэнгэл Батбаяр өөрөө байхгүй учраас энийг нь хараад уншаад үгүй. За энэ ч гэсэн байгаа. Нэгдэр болохоор I'm completely agree with this statement. Students shouldn't spend a lot of time for just copying what their teachers wrote on a board. Instead of it, children could take pictures of them to save time and to concentrate on listening and understanding. Гэж бас хүлээн зөвшөөрсөн байна. Хоёр дээр болохоор
As far as I'm concerned, in the 21st century, everyone should be educated as well as rapidly growing technologies. If all schools train writing emails, most students would get basic understanding of computers, and also students would be learned the way of academic writing. Гэжээ. За 3 дээр болохоор in my point of view, all things have two sides. The person might be minimalist, who might have less clothes, or the person do not have enough money to buy clothes. And also, people wear clothes what they're comfortable with. Since you won't wear that clothes, you don't need to judge people by their clothes. Durder, I strongly disapprove of this statement. People can connect to each other through telephones even they are far away or closer. People could explore internet by using telephones, which could help us to grow and educate all around the world. Number 5, she strongly believes it, and also people could find peace and release stress with help of communication. Basically, normal people could therapy someone just by listening patiently and tell them their opinion. Хэмээн өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж даалгавраа явуулсан байна. За ингээд даалгавар хийсэн хоёр сурагч маань маш сайн байлаа. За ингээд өнөөдрийн хичээл рүү оръё. За өнөөдөр social society буюу эхний reading, social networking, нийгэмтэй холбоотой үгэлгнүүдийг сурнаа. The first one, social networking. Okay, I will explain to you and then next rest of the verbs. I'm sure that can work on those verbs. So first one, explode. To grow suddenly and rapidly. Буюу утгаар нь хараад definition гин оруулсан байна. За энэ бол хурдцтай. Тэг гинтхэн эсвэл маш хурдцтайгаар хөгжих. Explode тесрэг дэлбэрэх гэсэн утгатай үлэг хөгжих гэсэн утгаар орж байна. За post verb and to display information in a public place буюу мэдээлэх, олонд түгээн дэлгэрүүлэх, мэдээлэл олгох гэсэн утгаар орж иж байгаа үлэг. Community болохоор social network буюу бүлэг, нийгэмлэг, хэсэг бүлэг юм хэлж байгаа. Statistics, information in the form of numbers, data буюу statistic буюу тоо бүртгэл гэсэн утгаар орчуулагдана. Apparently, adverb, seemingly, дайвар үг байгаа, илэрхий гэсэн утгатай, илэрхий. And trend, movement in a certain direction, popular, fashion буюу нэг бол чиг хандлага гэж байгаа. Мөн шинэ мод, загвар гэсэн нэр үг байна. And consequence, result буюу үр дагавар ач холбогдол гэсэн утгаар орж ирж байгаа нэр үг. Immense, very big, huge, adjective, маш том, аврах том юм дээр ярьж байна. Contact, communication and connection. За харилцаа холбоо гэсэн нэр үг. Undergo, to experience and suffer. Тэгэхээр амсах гэсэн утгаар явж байна. Туулах, ямар нэг юмыг туулах, амсах, туршлах, хөрөнгөлүүлэх гэсэн утгатай үлэг байна. Undergo. And 11, carry out, to do and perform. Carry out. За хийх, гүйцэтгэх, биелүүлэх гэсэн утгаар орж ирж байгаа. Carry out. За хөтөрөхтэй хамт явдаг. Хоёр буюу дүнээс дэш хөтөрөхтэй нийлдэг үнүүдийн хвшлийг хэлсэн үг. Phrasal verb гэж байна. За энэ бол үлэг утга нь хийх, гүйцэтгэх, биелүүлэх. Pursue, to hunt for, seek буюу мөрдөх, мөршгөх. Pursue үлэг байна. Eradicate, to remove completely, eradicate. За энэ бүр үндсээр нь устгахыг хэлж eradicate үлэг байна. Impose, verb, to force.
За хүчлэх гэсэн утга харагдаж байна. Дээрээс нь тогтох, гаргах, ноогдуулах гэсэн утга бас impose дээр байгаа. An exchange to trade something. За нэг солилцох гэсэн утгаараа interact verb to communicate with. За нь бол interact харилцан үйлчлэх, харьцахыг хэлж байгаа. Харилцаа үүсгэх, харилцан үйлчлэх, харьцах гэсэн утгатай үг байна. Adolescent, a person between the ages of 13 and 19. Өсвөр насныхны хэлж байна. Насыг бол энэ зааж өгсөн байна. 13-аас 19 насныхныг хэлнэ. Susceptible, easily affected. Их эмзэг, өртөмтгий гэсэн утгаар орж ирж байгаа тэмдэглэнээр. Acquaintance, a friend you don't know well. За нэр үг. Чиний сайн мэддэггүй найз гэж байна. Тэгэхээр энэ нэрөөс бол хальт мэддэг бид нар харна. Хөнгөц мэддэг, хальт мэддэг, танил хүнийг хэлнэ. Танил. Unfold verb to develop, open up буюу дэлгэх, хөгжүүлэх, тайлагдах гэсэн утгаар орж ирнэ. Unfold, fold урталт нь эсрэг утгасаа илэрхийлсэн, уртуулж тавьсан prefix тавигджээ. За энэ social networking гэсэн ихний тексттэй холбоотой үгнүүд байна. За дараагийн хэсэг. Why are women leaving science careers гэсэн сэдвийн хүрээнд. За энэ үгнүүдийг харж байна. За энэ дээрээс одоо утгын Америк мэддэг үгнүүдээ хараад тайлбарлая гэж та. Okay, struggle with зовох одоо хэцүү байх. Тийм. Зүйтэй. Persist гэдэг нь байнгын байнгын яг зүйтэй. Байнгын тий. Тууштай байх. Okay. Dire гэдэг чинь sis. Very, very serious. Okay. Very serious or extreme, very extreme буюу маш хүнд хэцүү гэсэн утгаар орж ирж байгаа тэмдэглэнээр. Approximately ойролцоогоор academic гэхээр босрал одоо academic төвшин л ахна тий. Дээр төвшин юу? Сургуулийн төвшин юм. Inordinate замбраагүй зүйтэй. Эсвэл энэ ордины тоо хэмжээнд дэр орж ирж болно нас. More than is reasonable буюу хэмжээшгүй юм дэр энэ ordinate. Okay. Хэмжээшгүй. За equality гэхээр тэгш байдал. Зүйтэй. Yes. Pressure дарамт. Yeah, bear төсвөрлөх. Absence байхгүй байх. Яг зүйтэй. Devote сэтгэл зүрхээ зориулах. Яг зүтгэх тий. Зүтгэх. Frustration уур бухимдал. Зүйтэй. Бүтлгүүтэл бас. Урам хугаралт тий. Discrepancy. Энэ юм бол Then нөгөө зөрүү байдал, ялгаатай байдал буюу difference between two things that should be the same. Зөрүүтэй байдал, ялгаатай байдал гэсэн утгаар зөрүү гэж бас болно. За mentor гэхээр нөгөө ментор буюу багш заах зөвлөгч. Invaluable хэмжээшгүй одоо яг тийм хэмжээш үнэлж баршгүй. Үнцэнтэй. Guidance зааварчилгаа, чиглэл зүйтэй. Validate to confirm. Батлах. За funding юу тэтгэлэг financial support гэх юм тий. Санхүүжилт funding. Санхүүгийн дэмжлэг. За progress юу гарах
Боловсруулах гэх юм уу? Тий. За боловсруул ахих, дэвших тий. Ахих, дэвших, өгжих, урагшлах гэсэн утгаар. Commensurate гэдэг нь similar in size or amount. Харьцаа буюу одоо жишгсэн харьцаа ах нь. Similar in size or amount. Okay. За жишг харьцаа байж болно. Дүүцсэн харьцаа байж болно. За тоон хэмжээнд дээр ирж. Тоон хэмжээнд. Okay, very good. So next, wheelchair accessibility issues. Сэтвийн хүрээнд disability. Хөгжлийн бэрхшээлтэй бэрхшээл. Incapacitated. Unable to do things normally. Буюу чадваргүй болохыг хэлж байна. Чадамжгүй болсон гэх юм шүү дээ. Incapacitated. За poverty ядуурл. Account for найдах. За тоо гаргах, тайлагнах. Account for. Okay. Unwieldy, W-I-E. За difficult to manage in. Зохицуулахад хэцүү гэж байна тий. Эсвэл бас unwieldy маш их хэмжээний юм овортой юм дээр овортой. Нүсэр. Okay. Slippery булгамдахгай. Slope. Хазаалтыг хэлж байгаа. Хазаалт. Ирээд ирмэг ус гэж болох юм байна. За around in дүүлгүүр. Abound. Sorry. Abound. Сайжрах гэдэг утгаар to exist in large numbers буюу сайжрах эсвэл нэмэгдэх гэсэн утгаар орж байна. Abound. Recreation. Leisure activities. Leisure. Чөлөөт цаглах нь recreation. За алжаал ядаргаагаа тайлах тухайн хүний хувьд бол тэг free time гэсэн үг. Алжаал тайлах чөлөөт цаг. За switch. Стелох. За хэрэг унтраалга зөв за унтраалчлуу. Ramp. Нэр үг байгаа. Ramp. За налуу юм хэлж байгаа. Налуу буюу за definition a smooth surface. Налуу. Okay. Exterior гадаад. Яг зүйтэй гадаад. Curb гэсэн нөгөө урамлын окей. Хязгаарлалт. Interior дотоод. Зүйтэй. Corridor үүд. Хонголтой. Хонгол. Necessitate шаардлагатай болгох. Яг зүйтэй. Update шинжлэх сайжруулах. Capable чадамжтай, боломжтой. Yes. Terrain. Тэн газрын байдлыг хэлж байна. The surface of land. Газрын байдал. Compact. Small гэж нэг орж болно тий. Бас нягт. Яа. Эсвэл айгу definite юм л тодорхой юм compact. За энэ бол 3 дахь хэлбэн дээр. За хөгжлийн бэрхшээлт үнээс суудаг тийм сандал дугуйтай тэрний талаар. Okay, very good. За ихэнх нь мэдж гинэ үү? Ихэнх нь мэдж байгаа учраас за speaking section руу орно. За манай ганцаараа л ярих юм дээ. Siak. First question. What kinds of information do you generally exchange with your friends online?
For me, exchange information about the school, like when the school is starting and where the class is starting, the rooms, what rooms should we go to, like that informations. And also when we're doing our assignments together, we need to know what parts we are taking account for. Those are the information that I usually exchange with my friends with online. Online. Good. Okay. Second question, do you feel that parents should impose any kinds of limits on their adolescent children's use of the internet? Why or why not? In my opinion, I think parents should limit their adolescents' time on adolescents' time on their phone. Using their phone because children don't know their limits of the phone they're using, because they use in the longer hours and they don't know when to stop. So parents should remind them to what hours they should use their phones. Okay. So that means maybe parents should be strict for their children. Yeah, like strict Right. about the certain things. Okay. And 3. Do you believe that online social networking trend will continue in the future? Why or why not? Yes, I think this trend will continue. The reason why is nowadays people prefer at staying home rather than going outside. So it will be easier for the people who are staying indoors find social networking easier for them. And how about in the future? Is it still being the same or not? Yes, it will continue growing. Let's see. Yeah. All right. Yes. So let's go to the next section now. Yes, I agree with you, because nowadays this is kind of trend, right? Online social networking trend, still being the same in the future, of course. All right, let's see the next questions now. Invaluable. Маш үнцэнтэй, тийм маш үнцэнтэй. Зарим хүмүүс valuable гэсний өмнө ин тавьчихлаар энэ үгүйсгцэн байна гэж ойлгочтой. Харин энэ маань улам их хүч нэмэгдүүлж байгаа. Бүр үнэлж боршгүй гэр гэсэн утгатай. Okay. So do you have any mentor? No, I don't. Okay, but you know, I think you have. Mothers are always good advisors, you know. Kind of mentors, I think. Why not? Yeah. Yes. So let's say the most invaluable advice I received is that the work expands the time you're allowed to. So if you are doing like things like saying for later and later, the works the things are continuous. The time is like limited, unlimited. So it can be whenever done when you are allowed to. So I think it is important to do things when they are supposed to do. And who advised you like that?
It was the last daily video. It is a guy who makes YouTube videos, and he's popular at making it 1-minute videos on Facebook. Oh, I see. Okay. Maybe an influencer, right? Yes, you can say that. And 2? What are some of the common pressures of your profession or the being student? So for me, the kind of pressures we have is the teachers wants to know the subject. The subject will understand us to completely. So they want us to be on time at the class. Okay, yes. And it's And can't you be on time at the university? Yes, we can be on time. Oh, yeah. Yeah. That could be pressures, right? Yeah, it could be pressure. Okay, pressures. Always Mongolian teachers like that kind of strict, being on time and pushing you to do the tasks that they really want to do, right? So, okay. So, this is very important. These are very important questions also about disabled people. Okay. Are there any laws in your country that require public buildings to be accessible to disabled people? Do you think such laws are a good idea? For me, I don't know if there is any law in Mongolia that requires building accessible to disabled people, but like some of the buildings are accessible to disabled people, like buildings such as hospital, restaurants, and library. What else? Most of the social places are accessible, but some of them are not. And I think it is a good idea to make these laws for disabled people. Yes, I agree with you. Yeah. Think about the building where you work or study. Is it accessible to people in wheelchairs? In what ways could accessibility be improved? So the building that I study is my university. And it has a road to wheelchairs, people in wheelchairs. Oh, good. And I think it will be improved if there is maybe more place. When they are going, like especially in the corridor or in the corridor, there isn't enough places for them to go. So I think if there is a road for them to go to, it will be comfortable for them. Yes, of course. And also, I think your university building had been built by the Japanese. So the Japanese, they know how to build very comfortably for the people who are in wheelchairs. That's why. Yes. Yes, developed country people,
they know and also they respect, right? Respect the people who are in wheelchairs better than us, of course. Yeah. That's true. Yeah, true. Good job. Okay. Are you tired of talking a lot? Only one student. All right. Okay. Okay. The sentence structure дээр нэг ерөнхийдөө Амирд нь бол аягүй сайн бичиж байгаа өгүүлбэрүүдийг хамгийн сүүлд нэг expressing your ideas дээр хэрэглэлээрээ гэсэн үгнүүдийг сая гэрийн даалгавар дээр сайн хэрэглэсэн байлаа. Нэмэлтээр гэвэл ерөнхийдөө өгүүлбэрүүдээ дандаа 2-3 өгүүлбэрийг нийлүүлж нийлэмж үүсгээд академик болгож бичих хэрэгтэй болно гэсэн. Тэгэхээр өгүүлбэрийг нийлүүлэхдээ бид нэр зөвхөн 2-3 өгүүлбэрийг нийлүүл аваач тавьчих болохгүй шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө англи хэлний өгүүлбэр дотроо compound sentence and complex sentence and compound and complex гэсэн 3 өгүүлбэрийн том өгүүлбэрүүд л яваад байгаа. Compound гэдэг нь нийлбэл гэсэн үг. Нийлмэл өгүүлбэрийг бид нар юугаар нь таних вэ гэхээр coordinating conjunction буюу тэр холбож байгаа холбоосоор нь энэ чинь нийлмэл өгүүлбэр юм байна гэдгийг таних боломжтой. За энд main clause харагдаж байна. Main clause гол өгүүлбэр, эндээс гол өгүүлбэр, энд хоёр холбоос байна. Гол өгүүлбэр бол ерөнхийдөө айгүй өгүүлбэрийн хүчтэй өгүүлбэр. Дангаараа бие даан оршин тогтнох чадвартай. Нөгөө өгүүлбэргүйгээр ч гэсэнтэй дангаараа утга санаа илэрхийлж чаддаг өгүүлбэрийг бид нар main clause гэж. Supporting clause буюу одоо дэмжигч өгүүлбэр гэж. Дэмжигч буюу одоо ингээс тусалж явж байгаа өгүүлбэр маань дангаараа байхаараа айгүй сул дор. Заавалчгүй гол өгүүлбэртэйг нэгдэж л утга санаа илэрхийлдэг. Тэгэхээр туслах гişүү өгүүлбэр гэдэг нь гол өгүүлбэртэйгээ хамт явж ижил утга санаа илэрхийлнэ. За мөн тэрийг холбохдоо бид нар conjunctions буюу холбоосуудын тусламжтайгаар өгүүлбэрийг нийлүүлнэ. За эхнийх нийлмэл өгүүлбэр, хоёр дахь complex гэдэг нь яг монголоор тайлбарснараа нугсарсан нийлмэл өгүүлбэр гэж байгаа. Compound complex хоёулаа зэрэгцэж оршиж нийлж орж болно. Энэ нь холимог нийлмэл өгүүлбэр буюу 3 ба түүнээс дэш өгүүлбэрүүдийг зэрэгцүүлэх болон усруулах холбоосын аль алингаар нь холбогдож явсныг нэлийн том хэмжээний өгүүлбэр байна шүү дээ. Гэхдээ уг нь бас бичигдсэн энэ жишээ шиг байж болно. I know where she was born and how old she is. Энэ бас compound and complex өгүүлбэр болчихж байгаа. Яагаад гэвэл энд холбоос нь өөрөө нэг нь нийлмэл өгүүлбэрийн холбоос, нөгөөх нь усарсан нийлмэл өгүүлбэрийн холбоос нэг дор ороод 3 өгүүлбэрийг нийлүүлчихэж байгаа. I know гэдэг чинь өгүүлбэр болчихж байгаа байхгүй юу? Яагаад гэвэл subject байна, үйл үг байна, өгүүлбэр мөн. За ингэж нийлүүлсэн байгаа байдал байж. За энэ бол одоо while-тэй өгүүлбэр юм л тань. While. Энэ бол туслах гişүү өгүүлбэр болж байгаа. Тэгэхээр хэрвээ туслах өгүүлбэр жишээлбэл if clause бас байдаг. Хэрвээ гэсэн утгаар хэлдэг if clause conditional дээр ярил. За энэ while when гэх мэтлэн холбоосоор хэлсэн туслах гişүү өгүүлбэр байвал араас нь заавал таслалт явагдана. Их сургуулийн төвшөнд академик эссе бичих жаал punctuation буюу цэг таслалыг маш сайн анхаарч хэрэгцээтэй газар нь хэрэгцээтэй цэг тэмдэглэгээ таслал тэмдэгтүүдийг нь тавьж явах хэрэгтэй. Тэгэхгүй л цэг таслалын алдаа маань жижигхэн хэрнээ олон татагдчихаар маш их одоо оноо хасагт болно гэсэн үг. Одоо bloody харагдах нь шүү дээ. Багш засаалуулаа арай болчвол bloody байдаг тэрнтэй адилхан цэг таслалаа харж явах хэрэгтэй. За ингээ хойноос нь гол өгүүлбэр орж ирж байгаа. За ийм 3 өгүүлбэрийг бид нар 3 өгүүлбэрээр англи хэл маань ерөнхийдөө задарч бичигдэж байгаа. За conjunction дээр за ямар өгүүлбэрийн холбоос байдаг вэ гэхээр за энэ ч одоо дандаа холбоосуудыг тавьж дурдах гэдэг юм л та. Холбоосуудаар нь тухайн өгүүлбэрийг таних нь бид нар. Тэгэхээр about the structures, there are 3 of them. Simple, derivative and compound гэсэн 3 төрлийн өгүүлбэрийн бүтэц байна. За coordinating conjunctions буюу энэ бол өвчлөл нийлмэл өгүүлбэр болон зэрэгцэн нийлмэл өгүүлбэрүүдийг холбодог холбоос
Хвчлэн одоо нийлмэл өгүүлбэр түлхүү хэрэглэгдэх буюу compound sentence зориулагдсан fanboys гэдэг холбооч байна. Fanboys. За сэргэлэгтээ яг нэг fanboys гэж ижилждэг амарх учраас fanboys-ийн эхний үгнүүдийн үсгнүүдийн ингээд доош нь гүйлгээ харах юм бол fan гэдэг FN for and, nor, but, or, yet, so. За энэ богино холбоос мөртлөө өгүүлбэр маш их чухал үр дүнээр үзүүлж идэг. Бас бид нэр байнга хэрэглэдэг жижигхэн хэвнэглэг гэдэг шиг жижигхэн хэдэн холбоос маань fanboys. За энэ yet баг. Yet бол баттай адилхан контраст хийдэг буюу эсрэгцүүлдэг холбогч. Тийм ч гэсэн ийм боловч гэсэн утгаараа урьж контраст хийж орно. Баттай адилхан. Тэ or, nor тэрнч биш гэсэн утгаар for гэдэг нь тийм учраас гэсэн утгаар агуулна. Тэрнээс төгс цаг дээр бол for 5 years тэдэн жилийн турш цаг хугацаа илэрхийлсэн үг болон ордог бол энэ өөрөө холбогч орж орохдоо тийм учраас гэсэн учир шалтгаан илэрхийлсэн холбоос ордог байна. Тийм учраас иймийн тулд for. За энэ бол compound өгүүлбэрийг таньж болох холбоос. За тэгвэл одоо комплекс өгүүлбэрийг таньж болох холбоосуудыг харъя. За эхнийх нь that. That гэдгийг монгол хэлээр бид нар тэр нь энэ нь гэдэг өгүүлбэрээ that тавиал цаашаа өгүүлбэр үздэг тийм. Мөн дээрээс нөгөө reported speech-ийн дүрмэн дээр дам яриа. Direct speech and reported speech тухайн хүний хэлсэн үгийг дамжуулан цаашаа ярих чад тохиолдолд заавалч юу that гэж тавигддаг. That-ыг бас хайж орхиж omit хийдэг тохиолдол бас байгаа. За while гэдэг нь тэгж явах үед зуур гэсэн утгаар ихвчлэн supporting sentence туслах гишүүн өгүүлбэр дээр орж ирж байгаа араас тасалтай. Тэгж явах зуур, тэгж явах үед. Before өмнө нь мэдж байгаа. За list гэдэг холбоос байна. Тэгхгүйн тулд. Lest anyone should doubt my story. Энийг миний түүхийг сонсоод эргэлзээ үүсэхгүй тулд. За тэгэхээр энэ list өгүүлбэрийнх нь subject-ийн урд гараад туслах гишүүн өгүүлбэр дээр ороод таслал тавигдаад гол өгүүлбэр хойноос нь явж байгаа. Тэгэхээр list-ийн араас бүтэн clause явж байна тий. Clause буюу өгүүлбэр эзэн биетэй, subject-тэй, verb-тэй, object-тэй өгүүлбэр орчиж байна. За as soon as-ыг бол маш их хэрэглэдэг байгаа. Тэнгүүт магц гэсэн утгаар ордог. As soon as-ийн араас мөн адил clause. Энгийн цаг дээр хвчлэн туслах гишүүн өгүүлбэр явна. За once гэд нэгэнтээ гэсэн үг байгаа. Бид нар бол нэг удаа нэгэнтээ гэж ойлгодог үг маань энэ ч өөрөө холбоос болоод тэгэнгүүт энэ as soon as-тэй яг ижилхэн утга гаргацдаг. Once I've picked Megan up, I'll call you. Би Megan-ыг авмагцсан авангуудаа залгана. Нэг удаа би авчгаад гэвэл болохгүй нь шүү дээ. Тухайн үгийн утгаараа биш энэ conjunction буюу холбоосын үүргээр энд явж байгаа гэдгийг анзаарч авах хэрэгтэй. За however бол маш хэрэглэгддэг. Contrast буюу эсрэгцүүлсэн үг байгаа. Өгүүлбэрийн эхэнд болон голд ингэж орж болж байна. Туслах гишүүн өгүүлбэр төр хвшлээ орно. Хэрвээ өгүүлбэрийнх нь however байх юм бол заавал араас нь заавал таслаад өгнө. За тэгжээж зүг болно. За whatever юуч гэсэн утгаар орж байна. Whatever happens. Хвшлийн яраас эдийн цаг. In order that the purpose буюу хүсэл зорилго илэрхийлж байна. Гэхийн тулд to infinitive явж байгаа. In order that get clause явж болж байна. Эсвэл in order to enjoy. As if meet гэсэн утгаар мөн тэгсэн гэсэн meet. Get as if-ийн араас бүтэн өгүүлбэр буюу clause явж байгаа. You look as if you've seen a ghost. Yani сүнс харсан юм шиг л харагдаж байна. As if. За then тэрнийг бодвол гэх юм шүү дээ. Then тэрнээс энэс гэсэн утгаар нь харьцуулсан зэрэг тэрг ордгийг бид нар мэднэ. Өгүүлбэрт мөн адил холбоосын үүргээр we shouldn't spend more than we earn.
олдгийгоо бодвол гэх юм шүү дээ. Олдгийгоо бодвол бид нар эхийг зарцуулах хэрэггүй. За ийм үүргээр араас нь хоёр өгүүлбэрийн хоёр main clause-ийн дунд орж байна. За unless гэдэг нь if not гэсэн үг. If not хэрэг тэгхгүй л бол тэгхгүй юм бол unless if not. За энэ conditional өгүүлбэр дээр орохоос гадна өгүүлбэрийн дунд өөрөө холбогч орж байна. Бороо орохгүй юм бол. Бороо орохгүй л гэсэн утгаар. За when-ийг бол маш сайн мэдж байгаа. When бол өөрөө when-ээр ихэлсэн өгүүлбэр чи өөрөө туслах болж байгаа. Туслах гэх өгүүлбэр. Би чиний нэмсэглэлийг харах үедээ гэдэг энэ өгүүлбэр чинь complete биш байгааз харах үедээ гэж 3 цэг байгаа. Тэгэхээр энэ өгүүлбэр чи өөрөө биедан оршиж одоодгосон илэрхийлэх чадамжгүй буй заавалч голтойгоо нийлээд байгаа. Хэрвээ би шидтэн байсан бол хэрвээ би дарга байсан бол босс байсан бол тэгэхээр энэ өгүүлбэр чи дуусаг өгүүлбэр байгаа юм ч гэсэндээ. Чиний нэмсэглэлийг харах үедээ. Тэгэхээр энэ дуусаг гүйцэд биш өгүүлбэр өөрөө голтойгоо л нийлжиж тусаа илэрхийлж. За if эсвэл whether эсэх тэргүй үгүй юу гэсээр орж идэг. Дээрээс нь reported speech дам яран дээр эсэх гэсэн утгаар гаргаж идэг. Whether or not you agree. Чи зөвшөөрнө үү байна уу? Тэ? Зөвшөөрнө үү үгүй юу? Гэсэн утгаар. За after тэрнээс хойш гэсэн утгаараа за мөн туслах гişүү өгүүлбэр after the basement flooded таслал дандаа энэ туслах гişүү өгүүлбэрийн араас таслал тавьж байгаамаас анзаарч байгаа. Until хүртэл болтол until өгүүлбэр эхэлсэн байгаа байдал харагч байна. Until we find it олох хүртлээ таслал явахгүй тий. За so that тэхийн тулд гэж гэсэн утгаар. За мөн адил туслах гişүү өгүүлбэр ихэндээ so that I'm sure I understand you таслал. Whenever he did ч гэсэн утгаар орж ирж байгаа. Мөн адил whenever I go таслал. За as гэдэг нь шиг гэсэн утгыг мэднэ бид нар. Өөрөө холбоосын үүргээр орох юм бол тул, учир, үед, тэгэхэд, ингэхэд гэж орж байгаа. As Cher blew out the candles atop her birthday cake. Таслал бас. Өдрийн бэлоны дээр байгаа лаг үлээхийн тулд үлээх үедээ үлээх үедээ when гэсэн утгыг гаргаж байна. Үлээх үедээ үсээ одоо шатаачсан ч юм уу те. Тэгэх үедээ тэгж явах үедээ. За whoever хинч гэсэн утгаар орж ирж байгаа холбоос нь whoever gets up first энэ subject-ийн байран дээр гарч ирээд таслал. Whichever ямарч. За өгүүлбэрийг нь гараад туслах өгүүлбэр байвал таслал. За if хэрвээ гэсэн утгаар энэ conditional болцол төрлийн өгүүлбэр дээр хөвчлэн эхэлдэг. Өгшөөдөө if you leave me now you will take энэ бол conditional type 1 байгаа. Дүрмээ харах юм бол. За type-ууд чинь дотроо conditional чинь тэг 1 2 3 за mixed гэж байгаа тий. If conditional. Энэ өгүүлбэрийг харуул энэ оронд type энэ олон type-уудыг яаж алах вэ гэхээр ерөөсөө энэ tense-ийг нь л харна. Энд жишээ нь leave гэж энгийн удаа цаг байна. Энд will take ирээдүйн цаг байна гэдэг чинь энэ type 1 байна гэж харагдаж байна. 1. За хэрвээ энэ leave энгийн цаг дээр энэ бас you take гэд энгийн цаг дээр байсан бол энэ 0 бахна шүү дээ. 0 conditional tick. Тэгэхээр conditional type-ийн tick 1 энэ хоёрын дандаа үнэн бодит юм дээр ярьж идэг. Байгалийн хууль хязгаарч хөрч өөрчлөгдөж үзүүлэлтээр ярьдаг бол conditional type 2 3 нь болохоор дандаа хэсвэр сэтгэлгээтэй бодсон, мөрөөдсөн, төсөөлсөн юм дээр хоёрыг ярьж байгаа. Type 3-ыг болохоор илүү их төлөвлөгөө харамсал дээр ярьдаг. За mixed conditional буюу холимог conditional гэж байна. Тэр нь болохоор хоорондоо одоо жишээ нь 2 3 type 2 3 хоорондоо if clause main clause буюу if өгүүлбэр гол өгүүлбэр хоорондоо switch хийж байрлуулсан байдалтай орвол mixed буюу холимог гэж хэлж байгаа. За as though эсрэгцүүлсэн
шиг мэт гэсэн утгаар. It looks as though you've not met before. Энд байгаагүй юм шиг харагдаж байна те. За because учир шалтгаан илэрхийлсэн. За because of гэж хоёр байгаа. Because-ийн араас энд өгүүлбэр явж байгаа. Clause явна. Because I hate the smell of popcorn. Учир нь би тэр попкорны үнэрийг үзьяадаг. За because of байх юм бол of-той орчвол араас нэр өгөл аавна. Өгүүлбэр бүтнээр явахгүй. Одоо жишээл because of popcorn гэх нэ л да. Энэ өгүүлбэрийг because of you. Because of the smell of popcorn ч юм уу. Тэгэхээр because-ийн араас шууд өгүүлбэр, because of-ийн араас нэр үг. За considering that гэсэн холбоос байна. Тэгсэн ингэсэн учраас учир шалтгаан илэрхийлж байгаа. Considering that you are not longer involved with this man. Энэ хүнтэй цаашдаа хамааралгүй байхын улмаас тэгсэн учраас гэдэг. Учир шалтгаан илэрхийлж байгаа. За мөн for the reason that мөн адил учир шалтгаан илэрхийлсэн тэгсэн учраас гэд энд хоёр өгүүлбэрийн голд өөрөө хоёр main clause-ийн голд холбоосоор орж байна. За the more гэсэн хоёр тухайн өгүүлбэрийн эхлэл болж орж ирдэг. The more you study, the more knowledgeable you will become. Өгүүлбэрийг илүү их гоё сонсголонтой уран ярга болгож идэг хэллэг байна. За not so as тийм ийм биш гэсэн утгаар. Not so as. За энэ харанд юу орж ийнэ гэхээр энд тэмдэг нэр орж байна. Adjective. Чиний машин минийх шиг муу биш те. За энэ compare хийж байгаа. За as long as зөвхөн тгийх тохиолдолд гэсэн утгаар байна. Зөвхөн as long as you take good care of it. Хоёр main clause-ийн голд гарсан. Хэрвээ чи энийг одоо их сайн анхаарал халамж тавиад байх юм бол тэ зөвхөн тэгсэн тохиолдолд энэ машин чинь цаашдаа ажиллаа л энэ зүгээр хэвийн байгаа л байна гэсэн утгаар. За since тэрнээс хойш гэсэн утгаар since-тэй тэрнээс хойш би өөр бодолтой болсон. За where бол газар орон байршил байх юм бол холбож орж ирдэг. Холбогч relative clause буюу хамаатуулах төлөөний нэр өгүүлж хамаатуулах өгүүлбэрт орж ирдэг. За энэ кейс нь болохоор тэгвэл ингэвэл хэрвээ тэгж магадгүй тул юмыг яаж мэдэх үү гэдэг нь шүү дээ бид нар. Keep contact with them in case we need their help. Юмыг яаж мэдэх үү те? Тэдний тусламж хэрэгтэй болж магадгүй тул тэднэртэй холбоотой байгаарай. За хоёр clause, хоёр гол өгүүлбэрийн голд холбоосоор орж ирж байгаа. За although хэдийгээр тэгсэн боловч гэсэн утгаар мөн эсрэгцүүлдэг. За although-ийн араас энэ бүт өгүүлбэр яваад таслал явж байгаа. Тэгсэн ч гэсэн. Even if гэсэн ч гэсэн. За тэгэхээр although, even if, even though тэр дандаа whereas энэ доор явж байна. Whereas эдгээр дандаа contrast буюу эсрэгцүүлдэг. Тэгэхээр ганцхан but бичгээс илүүтэйгээр but-ийн оронд ядаж yet, үгүй although, үгүй although, бас however, even if, even though, whereas гэх мэтлэн үгнүүдийг холбоосуудыг хэрэглэж болох нь. Аль болох их олон үг давтагдахгүйгээр хэрэглэдэг болсон. За энэ хэдийгээр гэсэн утгаар suppose гэдэг нь ерөнхийдөө бодох, тэгж ингэж бодвол гэсэн утгаар явж байна. So I suppose that he's busy. ED-тэй болчдөг те supposed to do болчих юм бол supposed гэж юм бол хэрэгтэй шаардлагатай гэсэн утгаар. Have to гэсэн утгаар бас гарч ирнэ. За whereas нь гэтэл харин тэгэхэд гэсэн утгаар. За өгүүлбэрт нь батын байр суурин дээр байж байгаа юм шиг харагдаж байна. Whereas I'm a teacher. Би манай бүх эгчнэр, эмчнэр харин би багш те. За correlative conjunctions. За энэ бол дандаа нийлэмжтэй ингэж дундуур одоо both and either or neither nor neither nor гэж уншиж байна. Тэр нь ч энэ ч гэдэг энэ бол үүсгэсэн
өгүүлбэр дээр орж ирдэг. Either or эерэг өгүүлбэр дээр. Энэ бол аль альны both and. За as well as мөн түүнчлэн гэсэн утгаар орж ирдэг. Мөн түүнчлэн мотоцикл. Тэгэхээр энэ яг нэмэлт санаа оруулж ирж байна л да. As well as дээр. He owns a car as well as a motorcycle. Маш эзэмшдэг, мөн түнчлэн бас мотоциклтай л гэсэн санаа. За on the other hand нөгөө талаас нь гэсэн утгаар орж ирдэг. Not only but also энэ мөн адил тэгсэн төдийгөө мөн түнчлэн гээд өөрийнхөө одоо санааг илэрхийлж өгүүлбэрт орж ирнэ. За as гэсэн хэллэг байгаа. Нэгэн адил энэ их хвчлэн харьцуулсан зэрэгтэр as-ийн дунд орж ирэх тэмдэг нэр өөрчлөгдөхгүй. Ямар нэгэн хувирлгүйгээр орно. As good as bad as beautiful as. Тэрнээс as more beautiful as гэж болохгүй нэ штэ. Тэмдэг нэр өөрчлөгдөшгөө орж ирнэ. За whether or тиймч бай иймч байх гэсэн утгаар. I'm going whether she likes it or not. Whether or whether нэнд явж байгаа дундуур нь одоо энэ араас өгүүлбэр явлаа or get not тэ тэр дуртай дургуй нь хамаагүй би л явлаа л гэсэн өгүүлбэр шүү дээ. За rather than тэрнээс энэс илүү гэсэн утгаар. She'd rather-ийн араас өгүүлэг одоо хуурахгүй. She'd rather play the drums than sing. Тэгэхээр энэ дууснаас илүү тэр бөмбөр тоглохдоо илүү гэсэн утгаар. За эдгээр холбоосууд эдгээр дандаа conjunctions. Тэгэхээр хоёр буюу түнээс дэш өгүүлбэрийг нийлүүлэхдээ бид нар эдгээр холбогчдыг хэрэгтэй газар нь яг зөв цагийг олоод үгээ давтагдахгүй бичвэл их сайн байдаг байна. За бичихт хэрэгтэй учраас дандаа гэрт writing өгöd байгаа шүү дээ. За тэрэндээ ашиглаарай. За ингээ reading хий. Social networking. Эхний reading байна. Okay. So, During the first decade of the 20th century, the phenomenon During the first decade of the 21st century, the phenomenon of social networking on the internet exploded across the globe. Online social networking sites are websites that allow people to post personal information about themselves and to connect with people who have similar interests. It is a way of forming community, but a community that exists online rather than in physical space. Facebook, MySpace, LinkedIn, and Twitter are examples of some of the most commonly used social networking sites. Okay. First decade of the 20th century, there was some understanding. Social networking on the internet exploded across the globe. And social networking sites are websites that okay. And Facebook, MySpace, LinkedIn, and Twitter were the most commonly used social networking sites. Okay. Recent statistics show that 75% of the internet users around the world use social networking sites to the same extent, and 22% of the all time spent online is spent on these sites. Of all the countries in the world, Italy is apparently the place where the social networking is the most popular. Italians spend an average of 6.5 hours per month per person on social networking sites, followed by Australians with average time of just over 6 hours a month.
In comparison, the Japanese are much less interested in social networking, spending an average just 2.5 hours per person per month on these sites. The global average is close to 5.5 hours per month. The social networking trend has increased among people of all ages. Тэгээ сүүлийн судалгаагаар болохоор одоо интернет хэрэглэдэг хүмүүсийн 75% нь болохоор энэ нийгэмтэй харилцах одоо ийм сайтуудыг ашигладаг. Тэгээд уг хүмүүсийн 22% нь болохоор дээрх сайтуудаар ерөөдөө байнга ашигладаг. За тэгээд энэ улсуудаас болохоор Итали нь болохоор social networking сайт ашиглахаар болохоор хамгийн тэргүүлдэг. За тэгээд сард одоо хэрэглэж байгаа хүнийх нь болохоор хугацаа нь ойролцоогоор 6 цаг 30 минут байдаг. За тэгээд Австрали болохоор 2-т буюу нэг хүн сард 6 цагийг зарцуулдаг. За харин эсрэгээр Япончууд болохоор social network бол нэг ингэж цагаа үрдэггүй. Ойролцоогоор 2 цаг 30 минут нэг хүн нэг сард ашигладаг уг сайтуудаар одоо зочилдог байгаа. За тэгээд дэлхийн яг дундаж хугацаа нь болохоор 5 цаг 30 минут. Нэг хүн нэг сард хэрэглэх одоо хугацаа нь болохоор 5 цаг 30 минут байдаг. За тэгээд бүх насны хүмүүст болохоор уг одоо social network ашиглах хугацаа нь одоо ихсээр байна. The phenomenon of social networking sites may present anticipated consequences for people's lives in the future. The immense popularity of these sites is evidence that they contribute to users' lives in positive ways. But there are drawbacks as well. Social networking sites allow people to broaden their social reach, both personally and professionally. These sites allow users to stay in contact with friends and relatives and reconnect with old friends from the past. The sites also provide opportunities for people to connect with strangers in far distant places who share similar interests or to seek support when undergoing difficulties such as a grave illness. In the business world, people use social networking sites to carry out business, pursue employment opportunities, or seek new business clients. Students of all ages discuss homework assignments and future educational and career plans. Social networking sites indicate the limits imposed by physical world and make it possible to communicate and exchange information with people everywhere. Okay. За тэгээд энэ параграф дээр болохоор social networking сайтанд нь болохоор одоо акт мэл төсөөллөөгүй үр дүнг одоо хүмүүсийн амьдрал ирээдүйдх амьдралуудаа гаргаж байна. За тэгээд энэ хэмжээний хүн ам нь болохоор сайтаар яж байгаа нь сайтаар зочилж байгаа хүмүүсийн ерөөдөө эрэг болон эрэг юунуудаа эрэг хандлага эрэг талтай боловч бас сул талтай. Яг зөв. За тэгээд уг одоо сошиал сайтууд нь болохоор хүмүүсийг одоо нийгмийн харьцааг тэлж ерөөдөө хувийн болон одоо мэргэжлийн нийгмийн хүрээллийг нь болохоор тэлдэг байгаа. За тэгээд уг сайтуудын тусламжтайгаар болохоор хэрэглэгчд нь найзууд болон танил хуучны найзуудтайгаа өнгөрсөн дэх хуучны найзуудтайгаа болохоор дахин холбогдох боломжтой байдаг. За тэгээд үүнээс гадна уг сайтууд нь болохоор танихгүй одоо хол байгаа хүмүүс ижлэх сонирхолтой хол хүмүүсийг хооронд нь одоо холбож тэгээд зарим одоо хүнд үедээ явж байгаа эсвэл хөглийн өвчтөй байгаа хүнд байгаа өвчтөй хүмүүсийг ингэж дэмжиж өгдөг байгаа.
дэмжлэг байна. За тэгээд бизнесийн одоо юунд хэрэглээнд болохоор хүмүүс нь болохоор social network-ийг бизнесээ явуулах. За тэгээд ажилд орох одоо боломж, ирээдүйн боломжуудыг за тэгээд шинэ харилцагчтай олоход тусалдаг. За тэгээд бүх насны одоо сурагчид нь болохоор гэрийн даалгавраа хоорондоо ярилцаж ирээдүйн боловсролын болон карьерийн төлөвлөгөөгөө хоорондоо ярилцдаг. За тэгээд үүнээс гадна social network нь болохоор одоо PC дэлхийн одоо хөдөлгөөнийг хязгаарлаж хүмүүсийг болохоор хааж байгаа хүмүүсийн хооронд мэдээлэл солилцох боломжийг олгосон. Okay, very good. Last paragraph. On the other hand, concerns are growing about the online social networking. As people spend more time interacting with each other online, they spend less time in face-to-face communication. Social networking can actually lead to separation as families and neighbors spend less time together while they are busy using the internet. There are also potential risks. Social networking involves making personal information available online, which means that unless the user is careful, anyone can have access to that information. Adolescents may be particularly susceptible to this danger. It is also impossible to know anyone's true identity online. Acquaintances found on the internet may not be who people think they are. The effects that social networking will have on our social relationships and sense of safety remain to be seen as the future unfolds. За харин эсвэргээрээ болохоор интернет одоо сошиал хэрэглээ нь болохоор бас одоо санаа зовлсны асуудал бас үүсэж байна. Хүмүүс нь болохоор одоо онлайнаар ингэж бие биентэйг одоо илүү одоо хоорондоо харьцах тусам бид нар болохоор ингээд яг царайгаа харсан холбоо нь болохоор багасж байна. За тэгээд social network нь болохоор одоо гэр бүлийг болон одоо хөгшүүдийг илүү цаг өнгөрөөхийг улам ингэж багасгаж интернеттэй ерөөдөө хүмүүс интернет хэрэглээд завгүй байдаг болсон. За тэгээд ингээд боломжит одоо эрсдэл хүчин зүйл нь ерөөдөө ингэснээрээ бол эрсдэл хүчин зүйлүүд үүсэж байна. За тэгээд нийгмийн social network нь болохоор ерөөдөө хүмүүсийн мэдээллийг ингээд онлайнд шууд ингээд боломжтой болгочтой учраас уг хэрэглэгчд нь болгоомжтой байхгүй бол уг мэдээлэл нь ингээд хүмүүст хүрэлцээтэй нээлттэй болсон байдаг. За тэгээд 13-аас 19 насны буюу яг хүссэн насны хүүхдүүд нь болохоор уг юунд илүү одоо өртөмхий байдаг байгаа уг зүйл. За тэгээд интернетээр болохоор тухайн хүний одоо яг жинхэнэ төрхийг нь мэдэх боломжгүй. Тэгээд танилаа одоо интернетээс олсон ч гэсэн яг чиний ботон шиг хүмүүс биш байж болно. За тэгээд social networking үр дүн social network нь болохоор social relationships нэгд аюулгүй байдал нь болохоор бас ирээдүйд сайн одоо мэдтгэргүй байна. Окей. Social network нь чинь нийтийн сүлжээл гэх юм те. Окей. За хамфуугийн дэлхийг тайлагнах гэсэн утгаар to develop and open up гэсэн утгаар явж байгаа. За хариулт дараа. Okay. За questions. За 6 параграфыг бол маш хурдан гол утга санааг маш хурдан гаргалаа. Сайн байна. За ингээд аль хэсэгтэр гарсан бэ гэсэн үйлдвэрүүд харъя. The different reasons people pursue contacts on social networking sites. Pursue гэдэг нь мөрдөх гэсэн утгаар. Мөрдөх тахахтай. Different reasons.
C дээрээс нэг таарчсан. За ингээ харъя. Yeah. C юм байна. Pursue, right? Here. Okay, that's C. And 2 possible negative consequences. D. За энэ чинь D дээр гарчлаа. Negative шүү дээ. On the other hand. Okay, on the other hand гарсан. За 3. B дээрээс. Then amount of time гаргаж байгаа шүү дээ. Зарцуулдаг цагуудыг дурдсан хэсэг чинь бол одоо энэ л ах та тий. Статистик тэдэн хувь гэдэг 6 hours a month тий. Энэ одоо өөр хаа тий бараг өдөрт л одоо сард 5 цаг гэдэг бол одоо бараг өдөрт 5 цаг байна. Маш их өөр болсон байна богино хугацаанд. Яг when the social networking trend became big. A. За зүгтээ тэгэхээр нэг нь болохоор C, D and B, A гэсэн хариултад өгөгдөж. Yes. Yeah. Very good. So now here to complete the paragraph. За энэс тохиромжтой үгнүүдийг доргож хасаалтаас харна. Үгнийхээ байрыг маш сайн харах. Жишээ нь тав дээр одоо ямар үг байна? Exploded. Okay. Has exploded. Okay. За энэ төгсөг байгаа учраас үйл үг тавигдчихээн зүтэй. They are immense advantages. Okay, immense advantages to these sites. Very good. And seek new. You. Acquaintances. Yes, acquaintances. And seek new acquaintances and pursue professional opportunities. Yes, okay, very good. Verb 9. People чантай араас нь interact, yes. Interact яах вэ те? Interact less with the people. Okay, very good. So words definitions үгсийн аймаг манайд явж байгаа. Word families хэсэг. Adolescence, adolescent. За энэ бол нэр үг тэмдэгнэр хоёр бол ижлэх байдалтай өсвөр насныхан гэсэн үг явж байна. За энэ үнцэр нь устгах гэсэн үг байгаа. Eradicate, eradicable, eradication. За энэ мөн адил тесрэх, дэлбэрэх, эсвэл гинт гарч ирэх. Explosion, explode, explosive. За маш том гэсэн утгатай тэмдэгнэр байсан. Маш томоор ихээр гэсэн дайвар үг гэнт immensely, immensity нэр үгийн хургал байна. За interact харилцах, interaction, interactive, interactively гэсэн дайвар үг болсон байна. За бүртгэл тоо баримт гэсэн үг байна. Нэр үг statistics, statistician. За энэ бол хүн дээр нэрж тийм мэргэжлийн зүгээр статистикч гэсэн тоо баримт гаргагч хүн. Statistical тэмдэгнэр statistically дайвар үг байна. За энэ дээр word family байж энэ word family. За мөн адил шинэ үгэн дээрээ online гэд харъя хоёлаа. Online interactions. Okay. And 2. The explosion. Okay. 3. Among the adolescence age group. Statisticians. Yes. Statisticians, yes. Okay. The internet is apparently eradicated. Good. This doesn't tell how immense this.
Okay, how immensely this. Oh, immensely. Travel. Okay. Okay, very good. За одоо сонсноо одоо. За энэ сонсголыг харж байгаа. Нэг сонсоо явчихтал амина. Амархан баг. За хараарай. No more than one word. За нэг 4 үг л байж байгаа юм байна та. Так. Listen to a class discussion about social networking. Let's talk today about the online social networking trend. There's been an explosion of interest in this form of communication. What effects do you think this will have on our lives as the trend unfolds? It's clear that the advantages are immense. Think about it. These online social networking sites make it possible to have contact with people all over the world. I agree. You can pursue all kinds of opportunities, both personal and professional, through social networking. You can make friends, you can find jobs, you can exchange all kinds of information with people everywhere. It really expands your world. These are important advantages, but do you also see any disadvantages to this phenomenon? What might be some of the negative consequences? I see that in one way it expands your world, but in another way it hurts it. I mean, you might spend so much time with your online friends that you don't pay attention to your local friends and family. It can mean the loss of your local community. There are also dangers with your online community. You can make many acquaintances online, but you don't necessarily know a lot about them. You might not know their true identity. Unit 8. Okay. Okay. Advantages. Contact with people, and 2. pursue. Yes, pursue. Good. 3. Community. Local community and online. The true identity of online acquaintance гэж. Yes, acquaintance. Acquaintance. Okay. Online танилуд гэдгээр хүрцтэй. За дараагийн нэг сонсгол яваад байгаа. За үлдсэн нөгөө 2 ридингүүдээ гэртээ уншиж байгаа тийм ээ. За энэ сонсгол дээр 4 асуулт явж байна. За юуны талаар байна вэ? За картаараа өгүүлбэр ихэн байна хэвчлэн research lab те таамаглалыг дэвшүүлээд гүйлгэж хараад check. Eight, society. Why are women leaving science careers? Listen to a tour guide at a research lab. Welcome to the Robertson Research Lab. On our tour today, you'll see where researchers work, and you'll learn what scientific research is all about. Today, the Robertson Research Lab is one of the most important labs devoted to scientific research in the country. But it took a long struggle for the lab to gain the status that it enjoys today in the scientific and academic communities. It required an inordinate effort to get the support necessary to build the lab. In fact, it took approximately 10 years to collect enough funding to start construction. That would not have been possible without the invaluable help of a number of individuals whose names are listed here on this wall. Although much of the funding came from government resources, and of course, some of it also came from the Robertson family, the lab is located here at the university, and it's the university that bears the responsibility for maintaining and running the lab. In fact,
One purpose of the lab is to give university students experience with research. Professional research scientists at the lab provide guidance to science students as they design and carry out their own research studies. Okay, number 1, Scientific. scientific research, and 2, More or less than 10 years. yes, very good. 3, University. good. 4, Guidance. guidance. Wow, very good at listening. No mistake. За мэр нь бол ерөөс нэг ч алдахгүй төгссөн хийх юм аа. Okay, here. Last listening task is here. Four accommodations for wheelchairs. You should take and choose 4 things from this list. Okay. Unit 8, Society, Wheelchair Accessibility Issues. Listen to 2 students discussing wheelchair accessibility. We have to plan our report on wheelchair accessibility in this building. The professor wanted us to see what accommodations are already in place and what changes need to be made. Right. So the first thing we need to do is walk around the building and see what's here. We've already done some of that. I have anyway. I measured the corridors and they're wide enough to accommodate wheelchairs. That's good to know because I measured some doors, both exterior and interior, and none of them have the necessary width. Then that's the first recommendation we'll have to make, wider doors. I think the building's exterior is fine. There's a ramp at the front entrance, so wheelchairs can get inside the building easily. That's true, but didn't you notice that there aren't any curb cuts? The curb is too high for a wheelchair to get over. So there's a parking place for disabled people in front of the building, but they still can't get a wheelchair over the curb and onto the sidewalk. Yeah, I guess that really would be a problem. So we'll have to recommend curb cuts. The building already has an elevator, so wheelchairs can get to all the floors. Right, so elevators aren't a problem. What about the light switches? Are they low enough on the walls? Yes, I tested some of them by sitting in a chair. They're low enough to reach. Okay. The answers are A, C, E, F. Yes, very good. Well done. All correct. That's very good. Good job. Thank you. How could you do that? Really good at listening and speaking and reading and all of the other skills. No, I'm not good at writing and reading. Okay, you should write. Yeah. A lot. Yeah, that's true. Okay, this one is writing task 1 here in this first, after the first reading task. And if you want to write writing task 1, this one, or Okay. second writing is, let's see. Одоо гол нь үйлдвэрүүдээ сайн том болгоод үгнүүдэд зохих газар нь бодол санаагаа гой төвлөрүүлээд цэгцтэй эмх замбраатай зохион байгуулалттай яг point руугаа чигсэн л биччихэд ер нь болж байгаа. Тий, эмх цэгцтэй. За энэ дээр бол independent writing байна. Independent. За сэдвээ хараарай. За энэ бас их зүгээр сэдв байна да. Modern professional women confront a difficulty that men don't generally face. The struggle to balance the pressures of work and home. In your opinion, how can this difficulty best be solved? За эмэгтэйчүүдийн
Тэгээ өмнөөс л бичихнэ юм да. За энэ бол бас их Бодхол юм байна. тий бодхол бас бодмоор л юм байна тий. Яаж тэр balance the pressures of work. За энэ бол independent. За 250 үгэнд. Ерөнхийдөө болохоор independent ямар ч сэдвэр бичдэг болцсон байх ёстой л та ер нь бол. Ямар сэдвийн хүрээнд бол сайхан биччихдэг тий. Эмгцэгцтэй. За энэ дээр бас юу ч Writing. Writing task. Бараг one дээр л хичэндэ тий. Report хийгээд мэдээлэл харьцуулалтыг өгөгдлийг ашиглан disabilities буюу өнөөдөр сэдвчээ society нийгэм рүү чиглэсэн бөгөөд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс рүү чиглэсэн basic information about employment гэдэг нь шүү дээ. With and without disabilities. Буюу хөгжлийн бэрхшээлтэй болон бэрхшээлгүй хүмүүс маань ажилтай байна уу, ямар байна мэдээлэл өгсөн чарт байна. За энийг хараад average monthly salary хараад энэ дээр ихтэй 250 хүүхдэд гэж өгсөн байна л да. No disability процентыг харна, no severely харна. За тэгээд ерөнхийдөө сарын дунд цалин гүйцэтгэл $1,000 гэдэг юм байна. За тэгэхээр 2 writing task байна. Голд нь нэг independent writing байна. За энэ 3-аас нэгийг сонгоод дээрээс нь үлдсэн reading-үүдээ уншиж штэ. Хоёул speaking ярьсан хамгийн их. Тэр алийг авч бичвэл Independent л авъя дөө. Independent авъя. За independent-ийг авъя. За яг 250-аас 350 гэж байгаа. Тэгэхээр энэ одоо судалгаа хийж болно л да. Судалгаа ихтэй иш татсан юмнуудаа оруулахдаа дандаа дурдсан шүү дээ тий. Заавал тухайн хүнийг эсвэл тухайн артиклийг одоо юу гэдэг сонин хэвлэл ресурс дурдна. Хаалтанд хашлтанд оруулж бичин тэгвэл plagiarism гэдэг юм манахаас бусд оронд бол маш дэд түвшинд байгаа шүү дээ. Зохиолын хулгай буюу бусдын хэлсэн ярьсан бичсэн зүйлүүдийг иш татаж өөрийн болгож оруулна гэдэг бол энэ юм чи асуудал болж байгаа. Тэгэхээр энэ дээр яг өөрөө 250 гэдэг чинь 3-аас 5 параграф гарах гэдэг байна. Тэ 3-аас 5 параграф. Асуултаа сайхан ойлгоно, keyword-ийн дагуур зурна. Асуулт маань юу гэж яах гэдэг юм бэ? Чи юу гэж ойлгож байна? За нэрхэд орчин үеийн болохоор ажил хийж байгаа эмэгтэй хүмүүс нь болохоор эрэгтэй хүмүүсээс илүү одоо хүндрэлтэй тулгардаг. За тэгээд ерөөдөө ажил болон одоо гэртэх одоо ерөөдөө баланса тавихгүй ч одоо ерөөдөө асуудал одоо хэцүү байдаг. Одоо чиний бодлоор болохоор юуг одоо хэцүү байдлыг хэрхэн шийдэх вэ? Яаж шийдэж болох вэ? Энэ асуудлыг яаж шийдвэл зөвхөлтэй вэ те? Эрэгтэйчүүдээс илүүтэйгээр эмэгтэйчүүд асуудалтай хүндрэл бэрхшээлтэй нүүр тулж идэг. Орчин үеийн мэргэжлийн төвшөнд байгаа эмэгтэй хүмүүс шүү бүр. Modern professional women. За тэгээ баланс буюу тэнцвэртэй байдал гэр ажлын дэрэх дарамжхалтын те. Тэнцвэртэй тэнцэж байгаа байдлыг нь хэрхэн яаж шийдвэл зөвхөлтэй вэ гэсэн асуулт ирсэн байна. За энэ дээр өөрийнхөө яхаа жишээгээ гэж юм л да. Жишээгээ эсвэл одоо мэдлэг чадвар туршлага энэ бүгдээсээ жишээ татан бичнэ үү гэсэн байна. Тэгэхээр difficulties гэдгийг л гаргаал ямар pressures байна вэ? 1 2 3 тэрийг нь гол нь асуулт нь яаж гэсэн асуултанд хариулах гэдэг. How. Нэгдүгээр бэрхшээл энэ байна. Ийм бэрхшээл гардаг жишээлбэл ийм. Энийг нь яаж зохицуулах вэ? Асуудал болгоныгоо яаж гэснийг гаргалгаа тавьж иж нөгөө контентаа гаргах нь л да агуулга. Тийм үү? Тэгэхээр
Яаж даван туулах юм бэ? Яаж энэ асуудлыг шийдэх? Жишээ нь ямар асуудал вэ? Эмэгтэйчүүдийн тулгарч, эрэгтэйчүүд тулгардаг гэж байгаа. Тэгэл одоо гэрт хоол хийх, тэгээ хүүхдээ асрах, хүүхдийнхээ даалгаврыг хийлгүүлэх, хүүхдээ авах гэх. Тийм одоо жишээнтэй декрет авах, giving birth болох чинь л бас мөн баггүй юу? Тэ? Энийг яах юм бэ? Харин одоо эрэгтэй хүнийг илүү сайн хоол хиймээ гэдэг юм яа. Тэг эсвэл нөгөө ажлын байр нь л айгүй бат байж тэ нөхцөл боломжоор хангах хэрэгтэй л байхгүй. Манайд бол тэгэл хүүхдээ харсан дээр тэ баг амралтын нөгөө явуулах жишээ нь тэ. Хүндлэг бус юм. Эсвэл одоо цаг завгүй одоо нэлхнат хүүхдээ хүнийг ажилуулах тэ. Эсвэл өдрийн цагаар нь чөлөө болгож явуулж явах тэр. Гэхдээ одоо харсан гойг бол бас хүүхдээ хүмүүсийг гэрээсээ ажиллаж болно. Тэгээс 12 насны хүүхдээ хүмүүсийг гэсэн заалт гаргаалаа юм байна л тэ. Тийм ямар дэчгүй. Тийм. Тэгсэн шүү дээ. Манай ажилтнаа тэгээс 12 эх 7 хоногоос ерөнхийдөө офис онлайн зайнаас ажиллах боломжтой. Тэгээс 12 насны хүүхдтэй ээжүүдийг эмэгтэйчүүдийг гэрээс нь ажиллаж болно гэсэн мөлий. Засгийн газрын тийм шийдвэр гаргасан шүү дээ. Бас зөв гэж бодчих тий. За нэгдүгээр бол төрөх хүүхдэд харах гэх мэтлэн асуудал гарч байгаа. Өшөө дээрээс нь ажлын байрны дээрх хүчирхийлэл бэлгийн дарамт гэдэг нэг амар юм баг шүү дээ. Энэ чинь бас хүн сэдв бол. Тэгэхээр энэ бол бас хамгийн амар нь тий. Энийг одоо шийдэх арга тал гэдэг юм уу яа тийм гэдэг. Энэ бол шийдвэр. Нөгөө торгуул энэ тэрийг нь тавиул. Торгуул амар дарамтанд хүрч байгаа байхгүй энэ бол. Эрэгтэй хүмүүсийн юмтай баг тулгархгүй шүү дээ. Хүндэл сэдв байна да ингээд бодглоо. Тэгээ сайн бодож байгаа тийм. Энд дээр гоё санаа гаргаараа өшөө бас жишээ гэсээ байвал уншиж болж штэ тий. Гол нь бас тэгдэж штэ жишээ гэсээс уншаад санаагаа яаж гаргаж яах гэдгээс хараарай. За ингээ өнөөдөр хичээл дуслаа. Okay, thank you for your time. And you too also. Are you tired now? Very tired. A little bit. Okay. All right. Thank you so much. And have a great evening. See you on Saturday. You too. Thank you. Okay. Bye. Have a good evening. Bye.